За сайн байна уу? За та бүхэнд өнөөдөр нэг гоо сайхны бүтээгдэхүүний тест хийж үзүүлье. За манай энэ маск паудер гэдэг байгаа. Энэ бол юм нунтаг маск. За энэ шингэн алой буюу актив баттер, энэ хоёрыг холд зураад тавьдаг юм маск. Бага энэнийхээ туршилтыг та бүхэнд одоо үзүүлье. За энэ манай маск бол ер нь маш одоо өндөр идэвхтэй ургамлыг шилж сонгодон авч хийснээрээ одоо царийн ганц сонцоо бүтээгдэхүүн гэж нэрлсэн ба царийн ганц гой бүтээгдэхүүн тий. Өндөгний уурга эрдэн шишийн өр каолийн агуулсан. За тэгээд энэ алоогаараа зурснараа энэ бол арсыг татах тэлэх үйлчлэгээ үзүүлж нарийн сүнөксвийг бас агшааж тижээл өгч нүрийг сэргээдэг ийм гой маск байгаамаа. Тэгээд ер нь бол нарийн үрчлээсээг бол нэг 7-10 2 удаа тавиад байхад одоо маш хурдан тэнийдэг. За гүнзгий үрчлээслүүдийг бол бас нэлээн удаан одоо 7-10 2-оос 3 удаа тавиад байх юм бол гүн үрчлээснүүд айлж арс их толид сайхан тэнийж өгдөг юм маск байгаа. За одоо та бүхэндээ одоо энэ ихчийн нүрэн дээр тавьж үзүүлье. Манай ихч бол одоо нэлээн нас өндөр. Гэхдээ үрчлээс бол одоо нэлээн байгаа. Та бүхэн харж байгаа та хажууд нь шаардаа. Өө. За тэгээд ингээд нүдний өршлөө эргэн тойрон духны өршлөө та бүхэн хараарай. За одоо ингээд тавьж үзье. Маск одоо эхлээд зуурна. За. За эхлээд маска зуурхын тулд. За манай нутаг маск маань нэг юм. За энэ бичгэн одоо маск зурсан. Сандаа. За ямар ч юм нэг жижиг хадгаар хийж болно. Яг нэг иймэрхүү хэмжээгээр хийчихээ. За энэ одоо шингэн маскнасаа. За би бол ингээ багсаар нь зурчихдээ жижиг хадгаарныхаа араар зурсан болно. За ерөнхийдөө ингээ харж байгаа нэг шингэндөө ботлох нэг сайхан зурчих. За энэ маскыг яг л зөвхөн нүрэн дээр шүү зөв гартаа бас түрхэж болно. За одоо ингэ сайхан ухад өгөр нэг тийм зунгаарлагдсан болно. Хит шингэв биш, хит өгөхгүй биш нэг тийм дгүй тохирлоор зурч. Аа шингэн байвал яг түнөөсөө жаахан нэмээд хийж болно. Монголд орж ирээд одоо жил харам болж байгаа болон хүүхнийг бас энийгс хэрэгтэйд таалагдсан үйлдэлтэй байгаа. За нэг тийм их зунгаалцсан болж эхэлчихэн тий. Энийг болтон гой зуураад. За яг л жоохон юм чи бэ дээ. Халбахгүй ичгэл. Нуурын урсаад байхаар үү тэгээд нэг тийм их болчихлоо. А одоо юм болчихлоо. За ингээд зурцсан маска. За энэ багсаараа. За нуурын шивхгийн дараа сайхан төрчихнэ. За яг нь нүдний хэсгийг жоохон хөөрөнд төрхөд төрхөд тиймгүй. Тэгвэл шингэн болчихжээ. За маска тавьснаас хойш 5 минут болж байгаа даа. Нилээн сайхан ингээд хатаад, татаад эхэлж байна тийм ээ. За маш хөдөлгөнгөө байх хэрэгтэй. Бүр сайхан хөвтчихвэл сайн өдөө битэн юм аа. Хөвтчихвэл их зүгээр. Яг дэшээ хараад. Энэ цөмөрсөн арьсууд нь ингээд одоо цаагаараа татгдсан мэт ч бас. Сейчас я делаю, что-то.
Ингээд цөмөрсөн арьсад нь ингээд хөндөрөөд маск нь ингээд арьсын татаад чангараад ирж байгаа гэдэг чинь аа. За тэгээд 20 минутын дараа хөдөлөө угаагаад ямар үр дүн гарсныг харъя. За 30 минутын дараа сайхан маск угаач ирсэн бай. Өнөө өшлөө арай тэнэсэн байна тийм ээ. За нэг. Юуны он гой цагаан болсон байна. Ашуу тийш хартай. Зүгээр хэцгээ ардах. За маск тавьсалж тавиад одоо сайхан угаагаад ирлээ. Сэтгэл ямар байна? Яаж өнгөрсөн чинь? За энэ маск онцгой гойд өвдөнтэй нь үнэн байна. Тавьсны дараахан хатгын үедээ их нүүр чимчгэнэ татаж нүү юу бол урчлээс хамаагүй гайг болсон байх шүү. Бүгэн сая угаача талин тарахад хувьчнаасаа хамаагүй сайн татагдсан байна. Тэгээ нүүр чинь гоё басах цаар цаар гэж шүү. Тэ цаар цаар гэж чинь.